Исламыг бас бэхжүүлэх, гүнзгийрүүлэхэд одоо бас манлайлж энэ ажлын хэсгийг бас байгуулж удаан хугацаанд бас судалгаа хийж боловсруулж ахалж ажилласан бас их хурлын дарга Занзан Шитар за Хөлсөн байнгын орооны дарга Бямт Цагт нарт бас талархлаа илэрхийлэх гэж байгаа маа. За энэ хуулийн цаана бол товчхондоо төр ба ард түмний итгэлцлийг бэхжүүлэх үндсэн утга байгаа. Засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна гэдэг тэр үндсэн хуулийн одоо үзэл санааг жинхэнэ утгаар бас амилуулах ийм үндсэн бас зорилго шаардлага байгаа гэж талархан дэмжиж байгаа. Ер нь цаг үе их хурдан өөрчлөгдөж байна. Ард түмэн иргэд маань их соргаг болсон байна, хэрсүү болсон байна. Ялангуяа энэ цаг цар тахлын хүнд цаг үед одоо бүгдээрээ л одоо бас бухимдалтай төр итгэл төрдөө бас итгэл алдарч байгаа ийм одоо зүйлүүд байна. Бухимдлаа хилэрхийлж байна. Хий хоосон одоо бүр бос заримдаа ингэж бухимдах шаардлага үүж үрц одоо ингэж бухимдчих. Энэ бүхэлдээ ингээд ийм хүний сэргэлтсэн бие биенээс холдох ийм одоо зүйлүүд байгаа маа. Тэгээд энэ дээр хамгийн чухал юм бол энэ парламент гэдэг маань ард түмний төлөөллийнхаа байгууллагын хувьд танил шалгалтын ажлаа сайн хийх, ард түмнийхээ жинхэнэ дуу хоолой болох, тэр ард түмний хяналтаас гадуур байгаа үүр одоо бугсан юм болгоныг илчилж, ил тод гаргаж яхад чухал байгаа маа. Тэгээд ажлын хэсгийг ахс бямц даргаас асуух гэж байгаа юм. Одоо аль улсны тэргүүн туршлагууд бас энэ хууль дээр нутагшиж орж ирж байна. Ямар үр дүн өгөх бах гэж та харж байна гэсэн юм асуулт байна. За ихэнх хүн хууль санаачлагч сандгийн бямцагт. Тэгэхээр энэ хуулийн төслийг өргөн барихын тулд манай улсын их хурлын тамгын газар, улсын их хурлын тамгын газрын дэвтэх судалгааны хүрээлэн бас маш олон судалгаанууд хийсэн. Төрөн би хэлсэн олон улсын парламентын холбоо нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөр самтраад 150 орны парламентын хяналт шалгалттай холбоотой судалгаа хийсэн байт юм байна лээ. За энэ хүрээндээ бол парламентын хяналт шалгалт гэдэг бол үнэхээр одоо бас төрийн эрх барих сайн инквайри гэж хэлж байгаа төр ард түмний хооронд итгэлцлийг бий болгох. За парламентын гишүүдийн ард түмнийг төлөөлөх тийм үү? Мандатын одоо эрхээ хэрэгжүүлэхэд хамгийн чухал ачаалалтай юм байна гэдэг юм судалгаа хийгдсэн байт юм байна лээ. Энэ дундаасаа бие даасан хуультай парламентын хяналт шалгалтыг одоо бие даасан байдлаар зохицуулдаг Оросын холбооны улс зэрэг одоо нэлээд хэдэн улсыг бид нар судалсан бие даасан хуультай. За мөн одоо парламентын хяналт шалгалтын хорог ажилуулдаг тусгай яг хяналт шалгалтын төр хорооны хуультай одоо Герман улс зэрэг одоо бас нэлээд хэдэн улс байгаа. Энэ улсууд. За нөгөө нэг хэсэг нь болвол манай улс шиг одоо зөвхөн хяналт шалгалтын асуудлаа их хурлын чуулганы хуралд их хурлын тухай хууль болон чуулганы хуралдаан дэгийн тухай хуулиараа зохицуулсан ийм зохицуулалттай улсууд байт юм байна лээ. Эндээс хамгийн гол нь одоо парламентын хяналт шалгалт төр хорооны хуультай за мөн бие даасан хуультай улсууд дээр бидний тулгуурласан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд үндсэндээ нэг талдаа гүйцэтгэх засаглал буюу засгийн газартаа тодорхой их мэдлийг бүрэн шилжүүлсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо томилгоо засгийн газрын сайд нарыг томилох, огцруулах асуудал бол их хурлын биш. За мөн одоо төсвийн зардлыг нэмэгдүүлэх, хорогдуулах асуудал бол их хурлын гишүүдийн одоо их мэдлээс гараад явсан. Үүнтэй холбоотой нөгөө талдаа эргээд гүйцэтгэх засаглалын их мэдл нэмэгдсэнтэй холбоотойгоор парламент дээр хяналт шалгалтын төрийн бодлого тодорхойлох, төрийн эрх барих хууль тогтоох дээд байгууллагын хувьд эргээд баталсан хууль тодорхойлсон бодлогоо хэрхэн яаж хэрэгжүүлж байгааг гэдэг та сандгийн бямцагт шүнгүүцэж харуулъя. Тэгэхээр үндсэн хуулиар хууль тогтоох гүйцэтгэх мэдлийг заагалсан. За энэ хүрээндээ бид төрийн бодлого тодорхойлдог, хууль тогтоодог. Энэ батлсан хуулийн хэрэгжилт амьдрал дээр хэрэгжиж чинь хэрэгжихгүй нь. Одоо ялангуяа ард иргэдийн зүгээс энэ батлж байгаа улсын их хурлын хуулиуд ч амьдрал хэрэгжихгүй байна. Улсын их хурлын батлсан одоо бодлого шийдвэр чинь засгийн газар дунд доод шатанд хэрэгжүүлэхгүй байна гэж маш их ярьдаг. Үүнтэй холбоотойгоор төрийн нэр хүнд за дээрэс нь парламентын нэр хүнд ундгаа. Тийм болохоор бидний хяналт шалгалтын тогтолцоогоо сайжруулъя. Өмнө бид нар хууль тогтоох, ард түмний төлөөлөл талд илүү анхаардаг байсан бол одоо
хяналт шалгалт хийдэг тийм үү? Энэ хуулийн хэрэгжлийг хангуулах, ард түмний төлөөлөх энэ их мэдлийг одоо нэмэгдүүлж энэ талдаа илүү бас анхаарч ажиллах шаардлагатай гэж үзсэн учраас энэ хуулийн төслийг их хурлын 15 гишүүн санаачилсан. Энд дээр их хурлын тамгын газар маш олон олон одоо судалгаанууд хийсэн. Өшөө тодорхой дэлгэрэнгүй хариулт юм аа. Тамгын газрын судалгаанаас бас болормоо бямт улам нараас хариулж болно. Тийм хариулах уу? Гараа өргөд хариулж чинь. Бямт улам зөв хариулах уу? За 81 бямт улам зөв хариулнаа. Жалбаа зөвийн бямт болов. Хэцүүнжилийн хэлцээнд орох. За бямт улам байна. За парламентын хяналтын тухай хуулийг хуулийн төслийг боловсруулахад бид бас парламентын судалгааны хүрээлэнтэй хамтран нэлээд одоо судалгаа хийсэн. Төрөн бямт арга хэллээ. Энэ дээр бол олон улсын парламентын албаныас гаргасан судалгааны тайлан зөвлөмжөөс гадна бид нар албаны бүгд наймх герман улс энэ дээр бол нөгөө төр хорооны асуудлыг хяналтлах төр хорооны асуудлыг бас бид асуудлаараа төвцөлдөг. Их Британи, Итали, Канад, Өмнөд Африк, Польш, Швед, Энэтхэг, Япон зэрэг улсуудын туршлага тэгээд түүнээс гадна би даасан хуультай Оросын албаны улс олон Босник Эрцгийн улсуудын хуулийн зохицуулалтыг бол харьцуулсан судалсан. За ингээдтэй би даасан хуультай улсуудын зохицуулалтыг бол бид зөвхөн ерөнхийдөө бол хуулийн төслийн бүтэц одоо ямар зорилго ямар зарчмаар энэ хуулийг бол бас би даасан хуулиа бас хийсэн байна. Тэгээд дэвшилттэй одоо энэ хөгжингөө орнод ялангуяа Герман улсуудын яг нөгөө практик туршлагыг бол нэлээд бас харгалзаж үзсэн. За ялангуяа энэ мөрдөн шалгах төр хорооны асуудал дээр бол Бундестагийн төр хорооны энэ хуулийн асуудлыг бол нэлээд сайн судалж бас энэ Австри, Германы энэ нэлээд сайн туршлагыг бол энэ хуулиндаа бас нэлээд өөрөө орны эрхцөөн хууль зүйн онцлогтой нийцүүлээд бас нэ сулгаж тусахыг бас эрмэлсэн байгаа. За тэрнээс гадна энэ олон улсын парламентын албанаас гарсан Дэлхийн парламентын тайлан 2017 гэдэг парламентын хяналт төдөлд судалгааны тайлан энэ дүгнэлт зөвлөмжийн 30 гаруй энэ зөвлөмж байсан. Энэ зөвлөмж энэ зөвлөмж тусгасан энэ зохицуултуудыг бол энэ хуулийн төсөлтөө бол бас ер нь бол нэлээд сайн тусах гэж оролдож энэ хуулийн төсөлөө боловсруулсан байгаа. Ер нь цөөн